Хөлөмгийн бестселлер нэвтрүүлгийн шин дугаарууд айс уурж байна. Энэ удаа бид танд энэ гаргийн хамгийн шилдэг тоглогчиныг Кришиано Роналдо Дос Сантос Аверогийн төгс болох хүсэл номыг онцлох болно. Анган хэнцэр Роналдогийн амьдрал, хөшигний цаадах ирээн бараан зэргийг та манай нэвтрүүлгээс бүлээн авч үзээрэй. Хөлөмгийн бестселлер нэвтрүүлэг баасан гараг бүр 21 цагаас SBS World зугаар. Сайн байцгаана уу үзэгчдээ, сайн байцгаана уу хөлөмг сонирхогчдоо. Та бүхэнд энэ сайхан үчи мэндийг хүргэе. Баасан гараг болсон байна. Хөлөмгийн бестселлер нэвтрүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээж Кришиано Роналдогийн төгс болох хүсэл нэртэй номны төгсгөлийн одоо дугаараа бестселлер нэвтрүүлэг та бүхэнд өгүүлэхэд бэлэн болсон байна. Ингээд эсвэл манай тайлбарлагч Балжи ах маань хүрэлцэн ирсэн байна. Үчи мэндийг хүргэе. За, үчи мэндийг өөрчлөн болоо үзэгчдтэй бас хүргэе. За, өнөөдөр бестселлер нэвтрүүлгээр хоёулаа өнгөрсөн 7 оны төгсгөл бол хөшигний цаадах одоо хүмүүсийн мэддэггүй байж магадгүй гэсэн сэдвийг онцолж ярьна гэж хэлсэн. Өнөөдөр хоёулаа юу ярих вэ? Энэ одоо мундаг ганган эрхмийн талаар. Өнөөдөр юусе энэ ганган эрхмийн ганган машинуудыг эхлээ ярина. Энэ бол хавсралт дугаар л да. Хавсралт дугаар гэдэг бол Кристиано Роналдогийн үйлдэлүүр хүн болгонд их сонирн байдаг. Кристиано Роналдогийн ганган машинуудыг ярина. Дараа нь Кристиано Роналдотой нэр холбогдож явсан ганган хүүхнүүдийг ярина да. Тэ? За тэгвэл машин ба хүүхэн. Машин ба бүсгүйчүүд эндэж байл. Тэгээд заа. За тэгэл би яг хөө тэгээд Кришиано Роналдо бол одоо нөгөө хідэн секундэд хідэн евро олдог гэдэг мэдээлэл ингээд гараад байна. Зүгээр л хамгийн ихний жишээ гэхэд хүүхэд байхдаа сарын 50 евро авдаг байжгаад Спортингд ороод сарын 2000 евро болоод Манчестер Юнайтед гэрээ байгуулангуудаа 160 мянган евро болсон. Тэнгүүд сард Спортингд байхдаа 4 сая төгрөг 4 сая гарам төгрөг Монгол мөнгөөр авдаг байснаа. Спортингд болохоор 320 сая төгрөг Монгол мөнгөөр аваа авчиж байгаа юм байна. Одоо болохоор эн чинь 7 хоногт бараг тэр тооцоогоор явах юм бол тэрбум төгчжсэн мөнгийг бол 7 хоногт Реал Мадридаас авч байгаа юм байна лээ. Тэгэд өнгөрсөн жилийн хавар бол нөгөө гэрээнийхээ шинжилгээ хийгээд жил 17 сая паунд үлээ еврог авдаг болохоор. Тэгэхээр бол хамгийн их мөнгө цалин авдаг. Тэгэхээр одоо тэр хэрээрээ бас юм унжаага унаа. Эр хүний одоо нэг чимэг гэж ярьдаг штэ тий. Тэр зүйл нь бол бас нэмэгдээд ирж байгаа ийм байдалтай явж байгаа. Тэгээ хөлөмгийн бестселлер нэвтрүүлэг маань тав гэдэг. Кришиано Роналдогийн төгс болох хүсэл нэртэй номоор ингээд дөрөвдөг дугаар үйлүүлээд өнөөдөр бол төгсгөлийн дугаар маань хурж байгаа юм аа. За сэдвүүгөө шууд оръё. За сэдвүүгөө оръё. Кришиано Роналдогийн цалин нэмэгдсэлийн гиснээс нөгөө Рашфорд гэдэг нөхөр чиг оолруулаад 1500 авдаг ус 15000 болчихлоо. 18 айчлаа. 10 дахин нэмээ айчлаа. Тэрнтэй адилхан. Ухаанд бол 3 сая төгрөг авдаг байж байгаа л 30 сая руу орж байгаа юм даа. Тэр Рашфорд. За ингэж Кришиано Роналдод бол байхгүй машин гэж байхгүй. За. Машинууд нь бол одоо ингээд хамгийн өндөр үнэтэйгээс нь эхлүүлж байгаа мó анх авснаас нь эхлүүлж байгаа мó бүүмэд. За. Номдөр бол одоо жагсаа живтсэн байрлалыг бол одоо харахад Ferrari 599 GTO гэсэн загварын нэг машинтай. Mercedes-ийн хамгийн сүүлийн үеийн нэг загвартай. Porsche 911 гэсэн нэг загвартай. Bugatti Veyron гэдэг нэг машинтай. Bugatti Veyron бол тэр нь одоо ямар машин бэ? Одоо энэ хөл өмгийн хамгийн мундаг одоо тэрийг л унах юм шиг. Тийм үү? Bugatti Veyron гэдэг нэг бөөгийн хэлбэртэй ийм нэг сансрын хөлөг шиг л. Одоо зургийн манай үзэгч бас харж байгаа байна. За Bugatti Veyron-ыг авсан. Тэгээвэж тэл түүгээр зогсохгүй Bentley Continental GT загварыг авсан. Bentley гэдэг нь одоо бас л их мундагчуудын ундаг машин байд таарах гэдэг юм тийм ээ. Тий. Aston Martin DB9 гэдэг загварыг авсан. За ингээд эдгэр машинууд нь гараштай багтаад байгаа юм шиг санагдаад ахран Lazzarotti Gran Cabrio гэдэг загварын машиныг бол доос судалтаж авсан. Lazzarotti гинэ. Гран Кабрио гэдэг загварын тэрэг юм байна. Кришиано Роналдогийн хувьд бол доо Ferrari загварынхаа машинаар 2009 оны 1 сарын 8-нд Манчестерийн нисэх онгоцны буудлын түнэлээр давхиж хагаад бол доо тэнд хамгаалалтын хаслаг мөргөж бол доо айхтар сүрхээ аваар хийсэн. Эндээ бол юу ч гэмтээгүй гарч ирсэн. Ferrari бол одоо авах юм байхгүй болсон. Тэр Ferrari-г одоо ямар Вьетнам засварт өгнө гэж явж байгаа юм байна шүү дээ, тийм ээ. За ингээд сүйтгэжсэн машинууд ч байна. Одоо гаражт нь бол одоо ингээд яг гаражт нь өнөөдрийн байдлаар 1 2 3 4 5 6 7 7 загварын тэргэл одоо байж байна.
За өнөөдөр бол одоо Криштиану Роналдогийн машиныг бол одоо ярихын зэрэгцээгээр бас Криштиану Роналдогийн үндсэн гол хобби бол ширээний теннис. Мадера аралд бол одоо ширээний теннис бол одоо үнэхээр модонд орцсон. Аха. За ингээд баг одоо 2 дугаар төрлийн. Оо яа юм ер нь ганцаарчлсан төрлийн Олимпик тоглоогийн теннис тоглоно өөр юм байхгүй. За тэрэндээ бол одоо өөрийн хурд хүч ахвал самбаагаараа бол одоо үнэхээр ялгардаг. Ширээний теннисийг Европод бол пинг понг гэж бас нэрлэдэг тийм. Тэгэхээр пинг понгийн Мадерагийн дасгалжуулагч үлтэлч Олимпикөө олчихсан ширээний теннис тоглолтой. Би нүг болж байгаа өнгөрсөн хамгийн анхны дугаар дээр 2 дугаар дугаар дээр та Роналдогийн нүдийг оноороо гэж бүлэг байгаа гэж хэлжсэн шүү дээ. Тэгэхээр би яг нэг ширээний теннис тоглож байгаа бичлэгийг нь үзчихсэн байхгүй юу. Тэгээ нөгөө нэг Мухаммед Али боксч юм багта чулуу өөрлөгөө шидвүүлж бултаад тэгж реакцтэй дэвшлэлдэг байсан гинэ. Тэгэхээр нөгөө Криштиану Роналдогийн бас нөгөө мэдрэлч юм уу одоо мэдрэмжийг дэвшлүүлэх зорилгоор ширээний теннисийн бөмбөгийг хүчтэй зөвхөн өдрөө чиглүүлээд тэгээ бултаж ингэж яаж байгаа юм бол гэж ойлгосон чинь тэр нөгөө нэг даарц болж таарсан. Тэгэхээр ширээний теннис тоглоход ч өөрөө асар том одоо нөгөө мэдрэлсүүдийг сэргээх хөдөлгөөн мөдгөө их сайн болохоор энэний бас тэр сэргэлэнд нь бас их нөлөөлсөн байж магадгүй. Тэгээ бүр баг багта академид очиод ширээний теннис тоглож байгаа бичлэг хүртэл байдаг шүү дээ. Юусе бацаан багта ерөөсө хүүхэд багта ширээний теннисэр бол ерөөсө хичээл бүрэн дүүрэн сонирхолтой байсан. Ерөөсө мань хүний бол ерөөсө гол хоббинуудын нэг бол ерөөсө ширээний теннис. Ариг тамхиг үзэн ядах. Аавыгаа бол да архинд алдчихсан. Ахыгаа хар тамхинд алтангаа алдаад араас нь хөөцөлдчихөж эмчлүүлээд эргэж олж авсан. За ингээд дараагийн хэсэг рүү орохын өмнө Криштиану Роналдогийн одоо эргэн тойрны сонирхолтой бичлгүүд за ширээний теннис тоглож байгаа хэсэг за мөн үзэгчдэд бас зориулаад сүүлийн үед бол манай Криштиану Роналдогийн тоглосон олон реклам бол өстой одоо бүх төрлөөр гарч байгаа. Тэгээ одоо Herbalife реклам тоглосон байна. Clear-гээ шампуны реклам тоглосон байна. Саяхан нэг зургийн реклам тоглосон байна. Энэхүү сонирхолтой бичлгүүдийг та бүхэнд яг одоо үзүүлээд буцаад бүгдээрээ барьж авахын хамттай хараа холбогдох болно. Хөлөмгийн бестселлер нэвтрүүлгийн шин дугаарууд айс үерж байна. Энэ удаа бид танд энэ гаргийн хамгийн шилдэг тоглогчийн нэг Криштиану Роналдо Дос Сантос Аверогийн төгс болох хүсэл номыг онцлох болно. Анган хэнцэр Роналдогийн амьдрал хөшигний цаадах ирээн бараан зэргийг та манай нэвтрүүлгээс бүлээн авч үзээрэй. Хөлөмгийн бестселлер нэвтрүүлэг баасан гараг бүр 21 цагаас SBS World зугаар. When you with me what do you feel? Will you tell me even if I won't tell you when... Laissez-vous surprendre par une expérience télé unique avec l'ultra haute définition et le plus riche catalogue 4K seulement chez SFR. Alguém pode abrir isto? Calma, eu tô aqui. Meninos, já acabaram de jogar? Sim! Eu sou aí. O melhor do mundo. Thank you.
New Clear Men with Bionutrium 10 activates your scalp's natural protection layer, making you dandruff proof. New Clear Men, dandruff proof. I have nothing to hide. За ингээм хамтаа үзэгчдээ баярлалаа. Хөлөмгийн байсаа дээр нэвтрүүлэг маань үргэлжилж байгаа. Кришиано Роналдо Дос Сантос Аверогийн төгс болох хүсэл нэртэй номын одоо төгсгөлийн бүлэг, төгсгөлийн оронд бол бид та бүхэндээ түүний хобби сонирхол болох машин, за тэгээ хувийн амьдралаас нас холбогдож байсан найз бүсгүүчүүдийн талаар өнөөдөр ярилцж байгаа юм аа. Ингээд Балжах руугаа бол орё гэж бодож байна. Өнгөрсөн 2 дугаар дугаар дээр бас Кришиано Роналдо ба түүний одоо холбогдож байсан бүсгүүчүүд нэгтэй нэг зургийн цомог бас нэг үзүүлээд амжсан. Өнөөдөр бол яг одоо ерөөсөө яг тийм баримт юутай нэрхэхгүй болохгүй л дээ. Дөнгөцөө Кришиано Роналдо 2 сарын 5-ны өдөр төлсөн өдөр нь болсон 30 нас хүрсэн. 30 нас хүрэхэд нь бас дэлхийн сэтгүүл 31 хүрж байгаа мó те. Тий. 85 оны. Тэгээд тэр чин дэлхийн сэтгүүлч нар бол одоо юу гэж дугаа өнгөрөх вэ? Бас холбогдчихсэн улсуудын сайхан жагсаалтаар нь гаргаад ирсэн. Гэтэ бүр дэлхийд нэрээ алдраа цөөрэ туулсан. Гэтэ би танарт ганц л юм хэлье. Кристиан Роналдо ч ерөөсө гэр бүлгүй штэ амглаа. Чи бол одоо бас л нэг Монгол сэтгэхүүгээр нэг 10 үнтэй суугаа салцсан юм л бодоод байна уу? Үгүй штэ. Тэгвэл ирээний шигтэс суужсэн л гэж бодлоо. Үгүй штэ ерөөсө. Цог ерөөсө байгаагүй штэ. Тус тустай бизнес байсан, тус тустай ертөнцид од болсон, өөр өөрөө ертөнцидөө од байсан. Зүгээр л юу юм уу? Зүгээр л нэг ирж очиж уулздаг л нэг тийм л уусууд шүү дээ. Энийг нэг жоох наа Монгол сэтгүүнээс шалтгаад. За явах уу? За явсаа. Хит байна. 27 байх арай байна. Гүү гүү гүү. 10-ыг л онцолж авсан. Энд юм утгачгүй юм. Топ 10-ыг. Яг үн дээ. Хамгийн хамгийн гэдэг бол тавьж байгааг ер нь өрж оролцууллаа. За ингэж Португал тоглож байсан Марио Жардел гээд Бразилийн шигшээг тоглодгоо үйлсэн сайхан хөлбөмбөгчин залуу би. Жованни Элбер, Марио Жардел энтер гэсэн тийм залуучууд би. Мундаг товтлогч нар 90-ад оны үед үйлсэн 2000-ад оны ихэнх үед үйлсэн улсууд. Марио Жардел Савагуч явж байгаа дүүтгээ танилцуулчихсан. Кристиан Роналдо. Жардана Жардел гэдэг бүсгүй. Хүүхэд байхдаа 17-8-тай байхдаа Жардана Жардел Кристиан Роналдо хоёр үерхэд явжсэн Жардана Жарделийн загвар өмсөх тэр загварын ертөнцийн бизнес нь цэцэглээд явсан Кристиан Роналдо Манчестер руу зарагдахаар болоод яриа хөөрөө болоо явчихсан. Ингээд энэ хоёрын хүүхэд насны үерхэл төгсгөл болсон. Анхны хайр төгсгөл болсон. За ингээд нэгдүгээрт нь Жардана Жардел хамгийн хамгийн булангийн 10 дугаар байна. 10 дугаар яг үнэ. Үүний дараагаар Карино Феро. Карино Феро гэж Португалийн загвар өмсгч нь үсгүй. Бас нэг 2 жил гарan үерхсэн. Карино Ферото үерхэж байснаа 2004 оны сүүлээр Даниэл Агуайр гэж Бразилийн модельтэй үерхэж дэлхийн нийтийн хэл амны бай болж эхэлсэн. За 2004 оны сүүлээр шүү дээ. 2005 он дуусаагүй байхад өнөөдгч нь Португалийн телевизийн хөтлөгч болон Португалийн модель Изабел Фрейра гэдэгтэй болдоо үерхэж эхэлсэн. Өнөөр холбогдож эхэлсэн. Хамт явж эхэлсэн. Олны нүдэн дээр. За ингэж итэл 2005 он дуусаагүй байхад гэсэн шүү дээ. Тэгсэн 2006 он бол одоо Кристиано Роналдогийн жинхэнэ рекламны жил байсан. Жинхэнэ хүүхнүүдийн даллага авсан жил байсан. За Эдгэрийн дунд тий, эдгэрийн дундаас бол одоо Британий жүжигчин энэ Джемма Аткинсон гэдэг хүүхэн орж ирж байгаа. Хамгийн толгойд нь, хамгийн бүр алдартай нь эдгэрийн дундаас. Түүнээс түр 2006 оны Кристиано Роналдогийн зүгээр ойр хавар нь явсан бүсгүйчүүдтэйг бол одоо дурдаад барахгүй гэнэ л тий. За энэ бол одоо Кристиано Роналдог харин одоо өөрийн одоо амьдралд нь анх удаа араар нь тавьсан байх магадлалтай. Эний юмхтэй юу? Тий. Оо Кристиано Роналдо уурын өрөөд уушгин сагсаагаа шууд болсон. Аа. Чи миний араар ингэдэг юм би. Ий тгийг ба. Яг үнэ. Би ий тгийг баах. Өөрөө энэ чи 2006 онд өчнөө юм болж л ирсэн байгаа шь. За ингэж тэр магадлыг нь яаж тодорхойж болов? Судлаа. Юу, шууд энэ дээр бүр тод хараар энэ Джем Аткинсон гэдгээр тод хараар орсоор изминят гэдгийг өөрчлөх гэсэн. Гэхдээ яг 9-2-ын асуудал дээр араар тавих гэсэн утгаар орж ирдэг.
Ана Изминьяла Криштиана Роналдо гэсэн бил. Тэгэхэр нь би бас яг тэрийн магадлалтай гэж бас зөвлөж ярьж байгаа шүү. Түүнээс зүгээр Криштиана Роналдог араар нь тавиа баригдсан. За. Тэгээд энэ төрхөндөө утсан Джем Айтхын сон гэдэг нөхөр. За дараа нь яд зүгээр 2007 он гарч гин Бипаши Бассуу гэж энтхэг жүжигчтэй үнсэлтж байгаа зураг нь байдаг шүү дээ. Тэгэл тэр чинь байлгүй яд юм биш. Би юу гэж байдгүй юм ярих уу? Аа за за. Бипаши Бассуу гэж энэ одоо энтхэг хэр нэг энэ дээр улаан мэгтэй нэг л тийм хүн алагнууд урсан л хүн байд тарах гэдэг юм л да тий. За ингээ 2007 оны бүсгүй нь бол Бипаши Бассуу. Тэгжэтл бол одоо тун удалгүй өрөөс Миралла Грисел гэж Колумб бүсгүүтэй юу яас нөгөө энтхгээ болс. Энэ Колумб бүсгүүтийн эндээ сайхан үерхэд үйлжсэн чинь энэ Миралла Грисел гэж энэ бүсгүй. Тавтргүүтэж ярилцлага өгөөд Криштиану Роналдод хаягдчихсан. Ярилцлага юу гэж өгсөн гэж. За. Манай Кристиан ч Кристианоор яг л талбай дээр байгаа шиг орондоо хүртэл сайн шүү гэж хэлчихэж Кристиано Роналдод баг дургуугийн нүргээт. Тэр ч одоо болохгүй шүү тавил мэдээлэл хэрэгжлэр тээ. Тийм яг. Яг. Ингээд энэ 2007 онд чинь энэ хоёртой ч нэрөөсөө энтхгээс Колумб гарддаг байт Колумбосоо болчиход ирж байгаа шүү. Энэ нэг л жилийн дотор. Тийм байх. 2008 он. Нөгөө алтан бөмбөг шагнал авдаг жил. Мария Шарапова халт яригдаад амжсан. Мария Шарапова та бас бүр зүгээрчгүй бас биш. Шарапова толдоо олонны нүдэнд тэгж нэг юу яхаагүй гэж тэмдэглэсэн байна. Би бол энийг ч та сонсож байгаа юм байна шүү. Шарапова 2009 онд Парис Хилтон гэнэ үү? Тий, Парис Хилтон. Одоо нэг алдарт Америкийн Хилтон зочд буудлын өв залхамжлагч. Гурхаа. Амин хаан байгаа юм байна. Парис Хилтонтой 10 хоног шүү. 10 хоног салахгүй явж ирсэн аа. Тэр чинь далайн чандад далайн цаана хаяад ирсэн гэхээр ганцхангийн нэг арал дээр хайчаагүй байгаад тэр нь Америкт байдгийм аа та янзсан тийм үү? Тэр чинь нөгөө наагуура Атлантын далайгаар тусгаарлалтсан учраас 10 хоног салахгүй зүүн урах зайгүй явж ирсэн аа. Юу таньдгүй хүн шиг хайчаа өрөөд ирсэн. Дахиж ганц ч одоо мессеж ч өчээгүй утсаач аваагүй. Тэрнтэй үнсэлж ирсэн үнэн үү? Үнэн. За. Зург нь байгаа. Чи батлах юм ба штэ. Энд чи 2009 он. За. Ойлгож байна уу? За, ингээд нэг хідэн жил нэг жаахан томоотой байдг нь Ирина Шик. Яг чиний хэлээр нэг суудсан гэж яриад байгаа чинь. 2010 оны 1 сард Ирина Шик тэ Арманигийн цагаан хэрэглэлийн реклам, цагаан хувцсан хувц ч юм уу, нэг тийм билио гэдэг чтэй орсоор орд ирний цагаан хэрэглэл тэ. Энийний рекламанд тоглож байгаа танилцсан 10 оны 1 сард. Ингээд Ирина Шиктэй бол доо танилцаад ингээ сайхан эхэлт гинт хүү гараад ирсэн. Манай нэг хүүхэд. Хүүгээ бол доо нутц. Ирина Шик хэвлэл мэдээллээр Twitter мэдээлэлээр ингэнэ гэж сонсонгүй намайг үйлүүлсэнд баярлалаа антер гэж жиргэж өрөөд ингээд байсан аа. Сүүлдээ би биш хурамч аккаунт антер гэж жүжиглсэн юм уу? Тэгсэн. Аа яг үн тэгсэн гин. Би энэ тухай яг тэр үед нь би тоож уншчихгүй байсан ч юм уу яасан мартсан ч юм. Thanks. Тэгжээтл энэ завсар бас нэг Калаудио Санчес гээд нэг Испан бүсгүүтэй бас зүгээрч байгаагүй юм шиг байгаа маа ч юм уу. Энэ хүүхдүүд чинь ихтэй болж байгаа юу үсттэй. Хамгийн багадаа л нэг за тэр Парис Хилтонтэй 10 хоног гэдэгэл 10 хоногоос нэг 3 сар орчим хамт байсан хүмүүс хамт байсан том том дэлхийн хэмжээний хүлээн авалтан дээр сугдж ирсэн хөтлөж явсан олонний өмнө ерөөсөө яг нэг тийм юу юуг л одоо хурмын бүгд зүүх гэж байгаа тийм ойлголт өгсөн л бүсгүй ч үүдтэй. Тэгэхээр шууд нөгөө ороод тэгээд дээр нь жоо юм тэр үү. Тийм нэг 5 дугаар ангийн хүүхдийн юм бити асуулт. За ингэж нэг Ирина Шик тулдаа ингэж барьж байж хагаад яалтчгүй тэгээ 2015 оны 14 оны сүүлээр бол тэгээ алтчихж байгаа шүү дээ тийм ээ. Ээ ингэж нэг юм Ирина Шикс нэг юм хүн дээрээд авангуута 2015 онд Реал ч бас нэг өөрөө нэг Реал ТВ гээд нэг телевизтэй юм а да янз. Энэ Реал ТВ-ийн Лусиа Виллалон гэдэг бүсгүүд хөтлөгчтэй орооцлолтод авсан 15 он. За ингэдэ
туужвал 16 хон гарчаад одоо ч 16 хон билээ. Аран Кришна нарвал цагийг бүр алтал байж яахыг. Яро химидан гэж одоо Украин модель гараад ирлээ шүү дээ. Оо за за. Яро химидан. Нөгөө Марокко зорокко чинь зүгээр шүн оч хондох газар уу. Хол усгүй. Яг үнэ. Тэнд одоо тэнд нэг амтан бас л ямар ч утга учиртай хэдэн одтой зочдод л мань үнийг тансаглуулдаг юм. Энийг хараа энэний дараа ярья. Чи бидний энэ төр гэдэг л та. Вэ ингэж исэн чинь 2016 онд сая Canon гарсан Canon-ы нээлтэн дээр Мендишийн охинтой явсан гэсэн чи эсэргүүцэд байсан. Тий. Тэгсэн чи үгүй зург нь байна. Оо за. Мариса Мендиш гэж охиныг дагуулж ирсэн нээлтэн. Дүү нь биш охин нь ууж таарсан. Оо дүү нь биш юм байна. Аа за. Би энийг уншсан чи би нөгөө адилхан нэртэй болохоор байна Кристина Роналдо арайч охины нэргүүлээгүй л гүү гэсэн. Би дүү нь гээд таацсан юм л да. Тэр Мендиш чинь баг сайн найз нь майз нь гэдэг тэр Мендиш нэг 40 иргэн насны юм байсан чинь 20 20-той васлаа охины дахуулж яваа юм шиг байна цаадах чи. Аа. Тэр чинь тохор нэг хоёр сумын авгаа шиг л ярьж ш нь хорндоо. Тэр нэг их ажиллаа. Опац хоёр авгаа шиг л таарлаа. Хамгийн сүүлийн олны дуранд өртсөн нь бол Мариса Мендиш. Мариса чиний юуруу яваад ороо. Цогтцоо явж байгаа заа. За тэгээ Яра Химидан гэж Украин модельтэй бол одоо сая ер нь найзлаад байгаа юм байна гэсэн. За энэ сүлийнх нь Мендиш нү Химидан уу? Амтгаа одоо энэ нэг бол Мендишиг хараа зүгээр гэр бүлийн найз гэдэг утгаараа тийм биз дээ. Мендиш чинь өөрийнх нь төлөөний агент нь төлөөлөгч нь бие төлөөлөгч нь юугжил тэрний охинтой тэгэл нэг орд ирний асуудал ярив гэж үдээ. Би бол тэгж л болоо гэж бодож байгаа боловч юу ч болчихгүй. Юу яа юм манай өмч барьцгүй шүү дээ. Барьцгүй барьцгүй барьцгүй. Ер нь талбай дээр байгаа бөмбөгтөө яваа талбай гадаа тэр хүн сугдаж яваа хоёр бол барьцгүй шүү дээ. Иргэл хуурна шүү дээ. Ганц иргэл ерөөсөө тэгэхэл ерөөсөө өнгөрөн шүү дээ. За тэгээд эдгээр дундаас бол одоо бүр тодруулж ярихад бол одоо хамгийн удсан Ирина Шейк. Ирина Шейк бол хэлсэн. Ээжээсээ дэндүү хамааралтай, ээждээ дэндүү хайртай, ээжээсээ өөр эмэгтэй хүнд жаахан томжиргүй ханддаг учраас энэ миний сонголт биш байна гэсэн. Өөр бол илүү дутуу юм бол яриагүй. Тэгээд Ирина Шейкийн аимшигтэй нэг ярилцлагыг олж уншлаа. За. Салсныхаа дараа юунд өгсөн? Роналдо одоо бол нэг тийм бит хоёр бол салсан үнэн. Тэгээд Кришо Роналдо намайг дэлхийн өнцөг болон бүрт. Thousands of girl гэж байгаа. Бүр мянган мянган гэж баг хэлж байгаа байхгүй юу? 100 эмхтэйгээр эмхтэйтэй намайг бол хуурж ийсэн. Хуурсан байлээ. Гэтэл тэгж одоо ярилгаа. Тэр яг хэлсэн үгийг нөгөө ямар үлээс тгүүл ингээд бүр нүүрэн дээрээ гаргаад хэлсэн байлээ. Тэр одоо тийм л байна гэж байгаа. Дэлхийн өнцөг болон бүр 100 эмхтэйтэй гэсэн байл. Ирнэ шиг. Тэгээ одоо яаж 5-6 жил тэгээд Гэхдээ чи хамт үйсэн гэдэг энэ хоёр чи юусэн хамт байхгүй ч амралт дээр л нэг 70 иргүүн 3 хоног л хамт явсан шьд. Нью-Йоркод нэг 3 хоног явсан. Нью-Йоркод очиод 7 хоног хамт байхад Ирина Шейк бол Нью-Йоркийн шүний амьдралтад танилцна гэд хэдэн найз өөрийнхөө агентлагийн хэдэн продюсер интертэй шүн гараа явцдаг алга болцдог. Энэ хоёр юусэн цуг байгаагүй юм чин Кристиано Роналдо тэгэл үнд царайлал. Бөгж мөгж өгөөгүй. Сүүн бөгж өгөөгүй. Аа. За тэгээд нөгөө манай одоо монголчууд юм бас их сайн мэддэг Ким Кардашиан гэж агуу одоо эмэгтэй байдаг шүү дээ тий. Тэр эмэгтэйтэй бол яг нэг альбом бус мэдээлэл бол байдаг. Америкт уулзаад нэг буудалд орж 4 цаг яг хамт байж байгаа. Тгээ гарч ирж ирсэн. Арын хаалгаар гараад онцсон суугаа явж ирсэн гэсэн тийм мэдээлэл байдаг. Тэгээ Ким Кардашианаас Кришо Роналдо хоёр ямар учиртай вэ гэдэг нэг FM ярилцлаган дээр бас асууж ирсэн чинь тэр зүгээр л найзууд гэж бас хэлжсэн. Тэгэхээр бол тэр нэлээ одоо ортой байх магадлалтай тийм. Нэг иймэрхүү асуудал чинь гадаадад бол зүгээр нэг тийм жирийн үзэгдэл юм биш үү? Аа. Энэ залуучуудын иймэрхүү амьдрал бол тэгээд тэр тусмаг яг хөө Кришно Роналдо болохоор хүн уншин сонин сэтгүүл нь борлогдно гэж онцолж үчээд байгаа болохоос ш түнэс миний тэмдэглээд ирсэн энэ хэдэн улс бол одоо тэгээд би дүнгийн оюун одод би нэг зүйлийг ярьж өгөж би гайхшрууллаа. За. За би оюун одод ингэсэн. Яа нэг ийм юм хиймээр байна гэсэн чи та хоёр нь эдгээр гэр бүлийн амьдрал амьдралыг ер нь уншдаг уу гэнэ. Уншилгүй яах вэ одоо? Зэр Интрийн Мауро Икарди гэдэг автогч саяхан одоо Макси Лопсийн эхнэрийг аваа суучлаа. Аа. Тэгсэн чинь нөгөөдөг чинь амар гурдтай юм чинь
Өө интернет рүүгээ явж урсна. Па болж байгаа ямар заwaan юм бэ? Энэ хоёр чи сампадор цугтах болдог байсан биз дээ гэнэ. Гэт хийн штэ минийхүү. Сампадор тоглодог байсан гэр орноор нь очдог байж гад наара хим блэ. Бас нэг тийм телевизэн нэг нөө фото модель од тийм хөх. Икардгийн ихнэр болчлоо. Макси Лопсын ихнэр гэсэн. Тэгээ Лопс зоддог байсан юм бай. Улаан туучич. Тэгээд энэ Тэгээд нэгнээсээ салаад нэг үүтгэхтэй суудаг одоо энэ хөл өнгийн одууд ер нь Холливуудын одууд ч гэсэн яг нэг тийм зүйл. Шинийг би одоо нэг тийм овоо юм үзэж нүд тайлцсан хүнээс сус шүү дээ. Тэгсэн чинь болчаа эн чинь ерөөсөд ихэсүүр харахгүй байдсан шүү дээ. Яаж байгаа гэсэн зэрэг. Эднэрийн биш дээ. Буудаг буудлын нэг үүдэг, ордог дэлгүүр нэг үүдэг, үздэг кино театр, зоогийн газар, ресторан нэг үүдэг. Тийм учраас яг тэр хөрөлдлийнх нь тэрэн дотроо ингэж эргэлдээд. Одоо Бразилийн нөгөө бүдүүр Роналдогийн Сузанна маань одоо Жулио Сезартай суучлаа шүү. Эндрий хаалгач. Яг үнэ Роналдогоос салаад одоо яаж одоо доошо яах юм? Тэгэл адилхан хөлөм өгчүн. Гэхдээ манай Спартакийн Вагиз гэдэг тул ингээ 80 хэдэн оны хөлөм өгч одоо мэдэндээ манай Ота ах сатаа ах энэ тэр. Өөрчлөсөн яг суух гэсэн бүсгүүтэй нь Вячеслав Фетисов хокийн сүрдө спортын сайд болдог тэр суудсан. Тэр үргэж явах юм л та. Гэтэ эдгэр шинэ нэрөөсөө тэр ордог ресторан нэг үүдэг, буудаг буудал нэг үүдэг, ярддаг сэдвэн нэг үүдэг, явдаг гудамж нэг үүдэг. Бараг биевийнхаа би хамгаалагч нарыг ингээд тойруулаад хөлслөөд ажилуулж байгаа айгуу. За. Барсагийн Неймар найз бүсгүүчүүдэд санахаараа шууд хуви онгоцоо явуулчихдаг гэж байгаа шүү дээ. Чамаг өнөөрөө очиод авидрын гэдэг. Уцаа юмсч ингээд Улаанбаатарт бол яадын амтай айгуул такси явуулт юм бэлгүй. Тэгэд Неймар онгоц явуул. Криштиано Роналдогийн хамгийн сүүлийн мэдээлэл бол Реал Мадрид боловсон. Чи бити ороо болохоор онгоцон суугаад Марокко Интер лөө Тунис мөнис рүү бити яваад чи болчих ингээд. Нөхөр минь бараг аваргуудын лигийн тоглолттой үеэр бол ер нь онгоцон суухыг шаргална гэдээ. Бараг тэр онгоцны жолооч молоочийн дууд загнаа байлгүй. Бити энийг аваа сэлгүүцүүлээдэг. Тэгсэн өмсөг бол энд бол бичээгүй. Тийм байна. За ингээд хөлөмгийн байсаар нэвтрүүлэг Кристиано Роналдогийн төгс болох хүсэлт дээр тэ номоор та бүхэндээ дөрөв дугаарыг бол толиллуулаа. Эцэст нь бас Роналдог одоо тэртээ одоо хөлөмг тайлбарж ирсэн жилээсээ хойш та одоо сонсож тайлбарлаж ингээд сая одоо төгс болох хүсэлт дээр тэ номыг нь уншиж туслаа. Ер нь сэтгэл ямар байна? Одоо ер нь цаашдын энэ хүний карьер, хувийн амьдрал таны нүдэн дээр бол ил байх юм дамжиггүй байх тэгээд сэтгэл юу юм байна даа болж байгаа. Хөө Кристиано Роналдогоо ярих сайхан байлгүй яах вэ? Месси Кристиано Роналдо хоёр ч нь миний ажлыг чимж өгч байгаа юм шүү дээ. Тэгэхээр бол одоо ингээд иймэрхүү сайхан дэлхийн одуудыг яриад тайлбарлаа сууж ин гэдэг бол амглан чамаа суул нэрэ 20 жилийн дараа 20 жилийн дараагийн хүүхдүүд бол асуун шүү. Та тэр хоёрыг тайлбарлаж ийсэн үү? Тайлбарлаж исэн гэхэд 20 жилийн дараагийн тайлбарлагч нар чам байггүй атарх. Бид нар бол нэгэн цаг үед бол одоо үнэхээр энэ бол ерөөсөө том аз завшаа. Би бол одоо баян хилдэг хэлэх туфтаа. Энэ хоёрыг бол харьцуулаад, маргалдаад, хэрэлдээд авах шаардлага байхгүй. Зүгээр л энэ хоёрын 90 амьдарч байгаагаараа өөрсдөрөө бахарх хайр л гэж тий. Тэгээд нөгөө сая та Вамбасны талаар бол одоо өнгөрсөн дугаар дээр ярьж байхад бол бас татаархчтай байлаа тий. Вамбасныг хараад төрүүлж явахыг нь хараад ийм байсан. Тэгж зоож исэн гэдэг. Одоо 20-30 жилийн дараа би бас Роналдо Ромагийн хаалганд ганцхан зүүн дараалж зөгчлөө штэ гэж хэлээ. Бас гоё л байх та тий. Тэр үед бол ганган түүхэл болох байх гэж бодож байна. За ингээд Балж та маш их баярлалаа. Хөлөмгийн байсаа дээр нэвтрүүлэг маань маш амжилттай үргэлжилж байгаа юм гээд. Дараа 7 өнөөдөр нэвтрүүлэг маань үргэлжилнэ. За яг одоо та бүхэн үргэлжлүүлээд 21 цаг 30 минутаас Space Prime зүгээр Кристиано Роналдогийн 2015 гарсан Роналдо хэмээх одоо киног бүлээвч үзэх боломжтой. Балж та үзээгүй байгаа. Үзээгүй. Шууд одоо ингээд үргэлжлүүлээд үзээрэй Балж та. Тэгээд тэр машины талаар бас гарын тэнэн дээр. За ингээд та бүхэндээ Роналдогийн киног үлдээ. Байсаа дээр нэвтрүүлэг хамт үзэх бүх үзэгчдээ аз жаргал хамгийн сайн сайхан хүсье. Баяртай үзэгчдээ. Хөлөмгийн бестселлер нэвтрүүлгийн шин дугаарууд айс үерж байна. Энэ удаа бид танд энэ гарагийн хамгийн шилдэг тоглогчийн нэг Кристиано Роналдо Дос Сантос Аверогийн төгс болох хүсэл номыг онцлог болно. Анган хэнцэр Роналдогийн амьдрал хөшигний цаадах ирээн бараан зэргийг та манай нэвтрүүлгээс бүлээн авч үзээрэй. Хөлөмгийн бестселлер нэвтрүүлэг баасан гараг бүр 21 цагаас SBS World зугаар